Тэрбум мод үндэсний хөдөлгөөн ногоон дархан 2032 хөтөлбөрийн хүрээнд Дархуул аймагт мод тарьж ургуулах, уулуурхан ашиглалтаас үүдэж хэвдэрч сүйдсэн газрыг нөхөн сэргээх ажлууд эрчимтэй явагдаж байна. Аймгийн хэмжээнд 2025 онд 3 байршилд ойжуулалт нөхөн сэргээлтийн ажлыг хийнэ. Энэ хүрээнд байгаль орчныг хамгаалах нөхөн сэргээх ажлын зардлаар 2 аж ахуйн нэгж байгууллагатай гэрээлэн ажиллаж байгаагийн нэг нь оюутлага компани маа. Тус компанийн захиалгаар Дархуул аймгийн Хонгор сумын Зурамтай хэмээх газарт 150 га талбайг ойжуулахаар говийн улиас компани ажиллаж байна. Оюутлага компани маань нийт бол 1500 гаад одоо ойжилт хийнгээд одоо энэ дээр бол тухайн сум орон нутагта гэрээ хийсэн байгаа юм билээ. Тэгээ манайх 150 гаад одоо нийт 3750 мянган ширхэг нарс модны тарьцаар одоо ойжилт хийж байна. Ойжилт хийж байгаа арга маань бол шан татах аргаар коллективийн царилаар одоо тарилтаа хийж гүйцэтгэж байна. Дархуул аймаг маань бас байгаль орчин маань бас ойгоо хамгаалаад, ойн захаа дагуулад, хашаа бариад ойжилт хийж байгаа нь бол ойгоо нэгдүгээр тэлж ургуулах, хоёрдугаар одоо ой дотор мал бэлчих үйл ажиллагаа болон бусад одоо ойд хоригдсон үйл ажиллагаа явуулахаас урьдчилан сэргийлээд одоо ийм ажил хийж байгаа нь мэргэжлийн хүний хувьд бол маш таатай байна. Энэ ойжилтын хугацаа бол ерөнхий төлөвлөлт бол нэг 6 сарын 5 гэхэд ер нь ажиллаа хийгээд дуусгах төлөвтэй одоо үйл ажиллагаагаа хийгээд явж байна. Энэ газар 3 жилийн хугацаанд нийт 1500 гаад 3750 ширхэг нарс модны тарьцаар ойжуулалт хийхээр төлөвлөжээ. Ойн талбайд мал бэлчих зэргээр сөрөг нөлөөллөөс сэргийлж хашаажуулж ойжуулалтыг хийж байгаа юм байна. За ойжуулалтын ажлын хүрээнд мөн Алт Илэм компани Зулцгын голын нарсан ойг тэлэх ажлыг хийхээр тендерт шалгарч 3 га газарт 1200 ширхэг суулгацыг 3 жилийн хугацаанд арчлан хамгаалж хүлээлгэн өгөхөөр ажиллаж байна. За энэ жилийн хугацаанд болохоор манайх одоо энэ Зулцгын голын нарсан ойг тэлэх ажлыг Дархуул аймгийн худалдаа авах ажиллагаанаас зарласан тендер шалгарч 0.8-аас 1.2 метрийн өндөртэй 1200 ширхэг суулгацыг 3 жилийн хугацаанд арчлан хамгаалж хүлээлгэж өгөхөөр зорилт тавиад ажиллаж байна. 5 сарын 15-наас эхлээд ойжилтын ажил эхэлсэн. Одоо ойжилтын тарилтын хугацаанд 6 сарын 20 хүртэл энэ ажлыг гүйцэтгэхээр байгаа. Ер нь ойжилтын ажлын хувь бол 70% явагдаж байна. Өнгөрсөн 10-аас 20 жилийн хугацаанд замбраагүй болгосон хайгуул ашиглалт олборлолтын лиценз, гар аргаар алт олборлогчдын хариуцлагагүй буруутай үйл ажиллагаанаас шалтгаалan байгалийн онгон тагшин байдал доройтож экологийн тэнцвэр ихээр алдагдсан. Үүнийг засаж сайжруулах нөхөн сэргээх ажлыг 2021 оноос хойш эрчимтэй зохион байгуулж аймаг орон нутгаас томоохон аж ахуйн нэгж байгууллага нөхөрлөлттэй хамтран энэхүү техникийн болон биологийн нөхөн сэргээлтийг хийж байгаа юм аа. Одоо 20 жилийн өмнөөс эхлээл энэ манай аймагт бол эвдэрсэн газрууд их шинээр бий болж нөхөн сэргээгээгүй байдیں۔ За яг нодлонгоос эхлээд энэ нийгмийн хариуцлагын хүрээнд оюу толгой ингээ хуучин газрууд ингээ сайхан түрээд өгсөн л дөө. Тэгээ анх удаа одоо энэ том талбайд энэ биологийн нөхөн сэргээлт гэдэг шатыг би хийж эхэлж байна. За энд яг одоо бидний зогсож байгаа газар бол ойролцоогоор 5-аас 6 га ингээд эвдэрсэн газар байгаа юм. Сайхан төрчихсөн. Тэгээ энд л бол би орон нутгийн төсвөөс Дархуул аймгийн орон нутгийн төсвөөс одоо санхүүжээд тэгээд биологийн нөхөн сэргээлтийг хийж эхэлж байна л та. Нийтдээ бол яг гэрээсээр нэг 10-аас 20 мянган модал тарих гэрээтэй л дээ. 20 мянган модалтай. Гэхдээ би энэс илүү яг хайлаасыг өрөөр нэг хэсэг газар тариул магадгүй энд л бол нэг 2 сая мод байх болно. За нөхөн сэргээлт ойжуулалтын ажлын хүрээнд яг энэ газарт усандаа ойрхон бургас болон улиас хайлаас зэргийг тарихвал харин элс хайрахгүй газраа нарс модыг тарих юм байна. 4-5 зүйлийн 10-аас 20 мянган мод тарих гэрээтэйгээр компаниуд ажиллаж байна.